Хань Баатартаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж гэргий урнаа болон дөрвөн хөөрхөн охиноос нь гэсэн хүндэтгэл илгээснийг сэрвлэн уламжлахаар залгаж байна. Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан аварч байна уу? За, сайхан аварч байна уу? Сайхан Баатар мөн үү? Мөн байна уу? За, Баатар, та юуны өмнө өнөөдрийн энэ өнгөт тансаг өрсөлдөнгийн жаргал дүүрэн өдрөөр хүмүүн заяаг олон мэндэлсэн хүндэттэй сайхан баярт өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг юуны өмнө танд хүргэе. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд? Манай эхнэр юм болов уу, найзууд юм болов уу? За, тэгэлгүй яах вэ? Эрийн хийморийг гундаагаагүй, эрг цэргийн сэтгэлийн гадна нугараагүй, ээжийнхээ хүслийн галыг мөхөөгөөгүй, эр нөхөр минь чамаараа би гайхуулнаа. Бусдын эхнэр лүү сээгнэж буруу гიშ гээгүй, будилаан тар залхуу загнан хойш суугаагүй, авах гээхийн хорвоо тэнцэж ялхаж чадсан аваал нөхөр чамаараа би хэзээд гайхуулнаа. Энэ л амьдралын бахархал чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ханыгаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Хязгааргүй ихээр хайртай шүү хань минь гэж хүндэтгэсэн таны хайртай гэргий урнаагаас мөн эрхэм сайхан бахархал энэ л амьдралын ноён нуруу энэ хорвоогийн хамгийн эрхэм бахархал сайхан аав танд төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Хайртай шүү ааваа гэж дөрвөн хөөрхөн октоосон гэсэн хүндэтгэл иржээ. За, баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та хайртай гэргийдээ болон хөөрхөн үргэлжлэл үрсдээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, тандаа дөрвөн охиндоо их баярлалаа. Хайртай шүү. Насан туршдаа хайрлаж байна гэж. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд танд нэгэн сайхан дуун цацлыг гэргийгээс нь хүндэтгэн зориулсан байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, зовлон жаргалын даваа төхөл алдаж ганхаагүй. Зорьсон хэлсэн болгондоо тэвчээр гарган тэмцсэн. Хүсэл хэлсэн ертөнцөд сэтгэж амьдарч яваа. Хүний хань чамаараа би гайхуулнаа. Хань минь, хайр минь, халамж минь чамаасаа би хаврын цэцэг шиг дахин дэлбэлдэг. Хайртай шүү. Чи миний хорвоогийн хамгийн сайхан хань, хамгийн сайн аав шүү. Бахархал минь. Аавын. Гэрийн жаргалыг өнгөлж тогтоож яв. Амрах хайрын түүхийг мөнхлөн бичиж яв. Хүүхэн хонгорын нүднээс гунигийн нулимс унагаагаагүй. Ханийн тэнгэр минь чамаараа би гайхуулнаа. Эд мөнгөн шунах урган жавтаагүй. Элбэг энгийн амьдралыг бүтээн босгож чадсан. Эрүүл бие саруул ухаанан хайртай гэр бүлдээ зориулсан эгэл хүний дээд ханиараа би гайхуулна. Хорвоод учрах цорын ганц нөхөр минь хайрын дээд ханиараа би гайхуулъя. Хайрын дээд эрхэм бахархлаараа гэр бүл нь гайхуулъя. За, тэгээд энэ орчлон хорвоогийн дэлгэр тэгш дүүрэн бүхнийг танд болон таны гэр бүл хүүхдэд ерөөе. Дурсамжид дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. За, баярлалаа, баяртай. За, сэтгэлийн сайхан бэлгийг ханьдаа аавда хүндэтгэн зориулсан гэргийд нь болон гэгээн энхрийн үрс нь энэ ертөнцийн тэгш дүүрэн тансаг жаргал бүхнийг дээдэлэн хүндэтгэн ерөөн хүсье.